Сүрээр дарагч гал морин жилийн өрний зурхай. Гал улаан морин жил таны ордод хэрхэн нөлөөлөх вэ? Хонины орд. Гал морь жил таны өмнө олон хаалга хурдан нээгдэнэ. Та ч бас хурдтай байх хэрэгтэй. Дотоод дуу хоолойгоо дагавал амьдралын чинь хамгийн хүчтэй жилүүдийн нэг байх болно. Үхрийн орд. Гацсан тав тухаасаа зуурах хэрэггүй. Тогтвортой байсан зүйлс аажмаар өөрчлөгдөнө. Гал морин жил танд өсөлт дэвшил, шинэ орлого, шинэ орчин өгнө. Зүрх сэтгэлдээ зөв гэснийг хийвэл таны амьдрал илүү амттай, элбэг дэлбэг болно. Эхрийн орд. Таны амьдралд илүү олон шинэ харилцаанууд, аялал, шинэ санаа боломжууд гарч ирнэ. Гал морь таныг асааж гялалзуулна. Гол зүйлдээ төвлөрч том мөрөөд, жижиг зүйлсийг орхи. Мэлхийн орд. Таны сэтгэл зүйн өөрчлөлт сайжирч ахиц гарах жил. Өөрийн хүслээ хүндэлж гэмшилгүйгээр амьдарч эхэлнэ. Таны харилцаанууд эрс сайжирна. Жилийн төгсгөлд та өөртөө таалагдаж эхэлнэ. Таны сайхан харилцаа амжилт дагуулна. Арслангийн орд. Та гол дүр байх болно. Гал морь таны замыг гэрэлтүүлнэ. Таны бусдыг татах хүч соронз мэт байх болно. Таны гэрэлтэх цаг иржээ. Номын орд. Эрх чөлөө таныг улам чанга дуудана. Аялал, өсөлт, суралцах боломжууд гарч ирнэ. Гал морь танд гэнэтийн боломжууд өгч амьдралын замыг тань бүхэлд нь өөрчилж шагнана. Жинхэнэ өөрийгөө дахин олох мэт мэдрэмж өгнө. Хилэнц. Та дахин төрөх эрч хүчээр дүүрнэ. Гал морь таны дүр төрх, сэтгэл хөдлөл бүхнийг шинэчилж, та илүү тод, илүү хүчирхэг болно. Охины орд. Та амьдралаа өөрийн санаачилгаар шинээр бүтээнэ. Таны шинэ хөрсөн дээр ургах цаг. Гал морь танд шинэ цаг мөчийг өгч, амьдралыг тань цэвэрлэж илүү хөнгөн болгоно. Ухаалаг зөөлөн байвал илүү амжилтанд хүрнэ. Матар. Гал морь танд жинхэнэ баяр баясгалыг авчирна. Та өөрийн дотоод руугаа өнгийж, илүү зөөлөн хэрнээ гүнзгий хүчтэй болно. Манлайллын шинэ боломжууд гарч ирнэ. Загасны орд. Таны зөн совин хүчтэй сэрнэ. Гал морь танд хүч чадал өгнө. Ид шид мэт зүйлс танд тохиолдоно. Хумх. Та цаг хугацаанаас түрүүлж алхана. Гал морь танд хамгийн их хүсэж байгаа зүйлийг тань өгөх болно. Та өөртөө итгэх үед бүх зүйл хүслээр танд биелнэ. Жинлүүрийн орд. Үнэний шалгуурт орно. Таны харилцаануудын жинхэнэ үнэн ил болно. Та үнэнч байдлыг эрхэмлэж сурна. Та илүү төлөвшиж, жаргалтай байх болно. Гал морь танд илүү бодит хайрыг өгнө.